Hi guys, Sediment. Одоо сэтгэл followers control гэдэг 24 цагийн зүйл ихлүүлж байна. Тэгээд би story дээр 20 зүйл санал болгоно. Тэгээд та нарын нэг сонгоод би яг тэр нэгэнгээр нь ингээд явах гэсэн үг. Тэгээд эхэлцгээе. Hi guys, өглөөний мэнд. За ингээд маш их тоор хагцал руу явж байна. За ингээд бидэд ингээд плед авч байна. Тэгээд завч шиг боллоо. Тэгэд маша бит хоёр карт өртгөж ийнэ штт. Тэгээд маша бит хоёр ингээд дөрөв хүний плетэнд хамт явах чинь. Тэгээд 100 сая төгрөөр ингээд төмөр замын дүрмээд аваад тэгж явд юм байна. За манай айдлахур ингээд тусдаа купе аваад явж байгаа юм бэ. За тэг богонд болц. За би ингээд айн замда. Айн замд ямарсан маша авсан бэ. Тэгээд маша бас томатны шүүс, помидорны шүүс авсан байна. Orange авлаа, Aspen Gold авлаа, тэгээд бас энийг авлаа. Тэгээд нэг юм төлөвөр авсан, смартфон авсан, ашиг тухан хэрэгтэй юм авсан, жиг авсан, гом авсан, тэгээд камера хэрэгслүүд авсан, апс, энэ. Тэгээд манай адилхан хоол авч байгаа. Арцах гэдэг аим гоё юм. За ингэ бид нар сая хоол идлээ. Үлдсэн хоол халууж байна. Тэгээ. Манай Юки. Нягасан бэрсэн нөхөр. Шин гүшүүн. Манай цагийн найз байна. Тэмстэй. Аа. Тэгээ туучин гүшүүн. Маша байна. Тэгээ. Тэпи. Оо. Шин сар мустаа гэж. Тий. Эсвэл дэлж. Бид нар давааны зүлэг гэдэг газар ирсэн байна. Тэгээ одоо удахгүй өглөөний цагаа урт тусчаад яг гоо тоглоом болгоо. Тоглоноо. За. Охон. Тэг. Үнэн юм яагаад гэж тоглоод байгаа бол хараад байх шүү. Тэг үү. За. Би дөглж юм байна. Үгүй ээ. Би ч гэсэн бол юм. Тийм байна. Би дөрвөлж юм байна. Гураасаа. За. Ди. За. орсон хүн аурштихан авяас үзүүлэхээр бол одоо юм болж байна. Энэ яг үстгэ. Одоо ингэ мууш хөтө тарааж байна. Түрэ. Сасч жоохоо хаач. Астан болсон. Астан болсон. Орой үстэй яах вэ? Өөдөө дүнсэж. За ингээд би яллаа. За аз танилцуулаарай сах. Хоёрдугаар барин би орсон. За. Эндээс гэрэлтэй бичсэн. За гэрэлтэй. За муужиг болохоор 8. Тэгээд хүн болохоор 7. Юк болохоор 23. Би орсон. Хоёр болохоор сая гарсан. Би 23 болсон. За ингээд хоёр ялд түр яг хамгийн дэд лоонууд нь хоёр юм. Тийм тэгэл хоорондоо хайшлах. Тийм шүү дээ. За тэгэхээр за хаачлаа даваа дэр. Явсан. За 1 2 3 я. 1 2 3 я. Яа.
клиник. Хоёр. Зоо хараа дээр бид нар цосоод агаар салхи амсгалж байна. Маша энэ тэрэнгөө жоох явж байна. Мөж байна. Азаа байна. Бүдэр жоо хэлэлтэн явах болов. За нэг юм хүлээ та. Та нэг намаа нэг бичтээ. Нэ. Аа зурагч. За бид тэр юм хэлэв да. Айл өнгөжсөн. Оо засан гад байх үнэ. Хоо фолс контрол дэхэд нэг юм нэ. Заа. Мош тавсан дээр бүгд таг тоглоом би хоёр төлө тавсан дээр нэг дээр би ядаад нэг дээр надад ясан. Бид нэг амтайгаа. Тэгээ дараагийн тоглоом болохоор хэлжээгөө богонд хин нэг хүл дээр удаан зогсоо гэж бодож байж байна. Тэгээ чи зогсож байна. За нэг хүл дээрээ зогслоо. Эцний юугаа тойроо. За нэг хүл рүү явлаа. Өөлгөө зогсон. За цаг яг уу. Зүснээ зүгтээ нэг хоёрын гурай. Яа! За нэг хоёрын гурай. Юу хийчихсэн? Оо. Отаа. Манай азам ам зогсож байна. 3 21 явсаа. Гараа гараа. Мэдхгүй шиг байна сан. 2 1 явсаа. А ясагч манай найр үл хэлэхгүй байла. Юу ч харагдахгүй. Нөтө. Ишиг ингээ усаар дүүргэн. Дүүргэн. Ээлж ээлжээр усаар дүүргэн. Тэмпүр амар бүгд бүгд байх юм байна тий. За, одоо чинээс эхлэв. За, манайха хажсан өөр нэг авьяас авсан шүү. За. Энд дөгөөс энд дөгөөс хажсан багхгүй. Хажсан нэг л юм байна. За, явах уу? За, явъя. За, яаж тоорхын? Тэнгэл дараалаа. Одоо эхлээд мөөж эхлээд тэгэл дараалаа гэчихгүй та. За, дааш. Хай би танаар. Атай хэлчихээн. Яа, бэлгүнэ. Йоо, энэ фокус на ямар халтгүй. За ямар? За манай баяраа. Тата. Уу, ямар хийчихээ. Э ботон хийх болох шүү. Аа. Асуу, асуу, асуу. Хич сай. Шин дээр байна. За за за. Йо, you can do this. Яна. Оо. Одоо ялагчтай юм уу? Ялагч аа, ялагчтай. Ялагч чинь шууд сэтгүүлж байгаа араас нь. Йе, чи яаж хасгалаа? Бо ялагчтай, ялагчтай. За. За тасаа хийвэн. Кичээл. За. Нат та сотор мотор гэдэг юм гүйлээ. Яагаад гэсэн чинь урд нь ихгүй л. Яса. Түг түг юм юм юм. Яа на фок тархай на. Йоо. Засарсан. Тэгээ. Гэтэ чи ялгах гэсэн юм байна. Тэгээ цаа бичиг юм чи хоёр ичлээ шүү дээ. Ялгах чинь чи. За за за. За ингээд өмнөх толомоос би ингээд шийдвэрлээ. Хоёр юм ихтэй 2-2 удаа 10 доллар боллоо. За ингээд миний алдалтыг бүхэн сууж таацсан. Йоо. Йоо. Йоо за за мэдээ ёо. Наж арах гэдэг шиг тий. Маш тийш. Наш шүрт. Ба.
аваад таймер юм уу? Түрэг авсан шилгэлт байгаа. Тийм. Үнэхээр хэцүү шүү дээ. Сайн хол амар авсан. Тийм. Түрүүдэ авчлаа. Тэгээ хас сүдэртэй ажиллаад. Тэгээ одоо ингэ нэг хас суллаад тийм чөтгөртэй хамгийн сүүлд үзсэн ял. Тэгээ ч ахсан шидэл. Амар гэдэг. Амар маш. Ямар нэгэн төрлийн юм хэлэх байгаа.
За ингээд эхний төрөл өөр юу сонгох? Юу сонгох? Хаан. Хувцсан төрөл сонгох. За хувцс сонгоё. За энэ хэрэг гоё. Малгай. Утас. Өмд. Оролт. Утас. Шоп. Чисмэ. За тэгээ. Хувцсан төрөлтэй. Утас. Малгай. Оролт. Утас. Гайс тэгэхээр одоо яг энэ үчиэс бүгд тэрэ нэг жимсний нэр өөр өөр дээр авсан байгаа. Тэгээд шүтээрээс гаргаж болохгүй би бидний нэрийг дуудаж явах байгаа. Ки. Топ. Ана. Хамбург цай. Өөрлөсөн. За эхлээд баярагаас эхэлцгээ. Ки топ. Хоо хамбург цай. Хамбург цай банана. Банана бүрд. Өөр үстэй ка. Хоо банана. Банана. Киви. Киви хамбаппе. Хамбург цай киви. Hamburger, banana.
Хүн гахи юу? Чи надад хараатаа. Чи надад хараатаа. Миний хараат орж яа. Тийм. Сайн үүрээд яваад. Ингээд чи pop. Pop world. Pop юм. Баа. Орно нэг хөөлч. Bird and K-pop. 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 Bum hamburger. Hamburger. Kill hamburger. Hamburger banana. Oh no, poor too. Bum car. Car banana. Oh no, no, car. Car hamburger. Hamburger car. Car too. Kill hamburger. Hamburger burger. Тэгээд нэг жирэмсэл хоороо танихгүй нэг өш тэмрээдээ бусан шгүүж ирэх байгаа. Тэгээд л нэг өрөө рүүгээ цас илэх. За явах уу? Энэ цас. Ихэр. За. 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 Яа! За. Е! За энэ хоёрын шидэг дэлгүүрөөд хаан бүжиглэн. За за. За ийш яваа тоо. Сайн уу бидэд нэг иймэрхүү юм явж байна да. Е! За манай цаг гулгаал авч шиг юм да. Тийм бид нар ингээд одоо хитэн цаг болж байгаа лээ. 2 цаг. Бид нар буудлаа хайж байна. Тэгээд бид нар түрүү машингүй байсан л да. Тэгээд гинт машинтай болцсон. Яасан бэ гэхээр удамжийн газар тэнцтэй. Тийм. Цагдаан газар тэнцтэй тийм. Мужиг. За мужиг болохоор бид яг өглөө босчоод яг л тэр царайтай явж байна. Хөөе.
лээ. Одоо азаг бол. Таны гулгаад болсон юм аа. Аа уурч хүлээ. Би дараа биш үү? Биш дарс нөө. Дараа үе. Аа. Карл таарч байна. Энэ газар бол ерөөхдөө бол нэг юм хөө юм. Сэлэнгийн Монгол загс. Хоол ирлээ. Юкти хоол ирлээ. Энэ хоёр хоол аюугаа төстэй юм аа. За. Харин энэ тавач аяар гоо сонирхолтой санагдах юм. Нэг юм голгонтой кино байдаг шүү дээ. Тэрний дууштай юм ядлаа. Нэг өдөртөө үдэг сүнсэн тоглож байдаг шүү дээ. Тэнтэй юм ядлах юм аа. Гоё юм шүү дээ. Ой. Ой, хүмүүс би хаалнаас цацаа. Ямар зөв. Та. Та. А тамаа гэсэн нэ. Хоёр цамаар явж байна. За, бидрийн оф бэ. Нор сүүс. За, хаалт цагаан туурэ. За бид хэд ингэж сар харахаар хүссэн нарын цамхагын төлөвшүүлсэн. Аа бүр амар. Амар гоё. Төв. Зинхэнэ хэрэгтэй юм байна. Төв. Би нэг юм төв.
За одоо одоо. За ингээд бид хэд сар арах гээд байж ийн. Тэр сарыг одоо энэгээр харна. За ингээд тужийн нас дээр ирээд дурангаар сар арч ийн. Тэгээд сар болон гэр гоё харагдаж өглөө. Зя за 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 гоё юм. За бид хэд ингээд тест болгоч байна. За манай тэгэл туулчлаа нэ. Хөөе өөр аавруу өртдөө би жоохон цаашаа. Юу сэний марч юу? Мосангийн. Яа. Тэшээ. Тэшээ. Хэмээ. Би тэнд нэг юм хардаг. За флог дээр би флог хийж оч. Ха? Флог хийж оч. Яа. За. Окей. Цэвэцгүү. Оо, нэг үг гадарч. За, окей. Хоёрын хин ялт нүг харъя. Олон зурагтай. Эй, надад бас. Эдэрч нэ. Биш юм билий. Надад бол яг энэ зураг амар таалагдсан. Энэ бодлоо. Тэгээд ингээд багыл 3 давхарлаа. Эдэр одоо хаалга яг хонголоод орж байна. Чан дингөр нэ. За бид хэд ингээд одоо теннис тоглож байна. Эндээс бичлэг юм байна. А энэ дэс бичлэг юм шүү дээ. Дэс бичлэг гоё байж. За ингээд явчихлаа. Бид ингэж одож хүм болгоно гэж чих тарах шиг тэгээ тав тэгээ тав зүг. Ноо доо даа зэг. Хамгийн Аа, ердөө баца. Яа. Эх таа. Пост их үс үс үе. Хүмүүс. Оор фаа. Таа зөвхөн миний дэд. Тэгээд цагаан гавч хэрнэ гэдэг.
цааш яваад багш тий. За одоо тэндээс хоёр хүүхдээ чинь тэр хоёр нэг нэгээр нь өгөх үү? За чиний доод төр ингэ зогсоо. Яа. Аа, за. За. Цохоо давшвал гараа цохорой гэж. Хацгаа. Аа, тэт яах вэ? Хацгаа. Яа. За, лапон. Хэлтэн. Хөрө. Ац. Таний нэг. Нэ. Цаг явуулга. Өтөнд нэг бүгд. Тэр их бүгд. За, ондрмагийн сүүл нь чихэр. Хинд өгнө үү? Хинд. Оо, тэгээ тэгээ. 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 Үгүй. Яа яа. Баа бид тэр. Одоо минийч энэ чиг үгэнэ. Самарах энэ бүх талгуураа хийсэн байна. Сайн байна тий. Бойно одоо. Ни чи зүр алга байна тий. Юу ч ахгүй шүү. Яа. Ада энэ би хайр. Тэр нэг их ч хөвчөрд хэсэгсэн юм тий. Тэ ямар юм. Наадли хахан. Харин хагаад дээр хайр. Ада ягт нэг шир байгаа. Тэр хой юм наа. Маамта. За. Гараа цохгүй л яхав байна. За бид нар бүгдээрээ чихрөөгээ дуусчлаа. Тэгээд чихрөөх аягүй гоё байла. Тэгээд бүгдээрээ аймаг гоё шагналтай. Үнэнд нэг чихрөөс. Өөртөө ид нутхгүй. Одоо өөртөө ид.
сууж өгсөх юм. Намар. Алаад өгч шиг. Аа, вау. Сүүлийн тоглолт эхэллээ. Баяраа зогсооч. Ээ. За, дараа нь. За. 1, 2, 3.
За болно. За. Ойсо. Last Christmas I gave you my heart, but the very next day you gave it away. This year, to save me from tears, I'll give it to someone special. Where's me?